Монгол улсаас одоо экспортын бараа тээвэр одоо тээвэрлэх хамгийн анхны одоо галтэргүүд хөдөлж байна. Тэгэхээр энэ галтэргийн хувьд бол 7 оногт нэг удаа явна. За ер нь цаашдаа тогтмол 7 оног болно явна гэдэг мэдээлэлээ төвчлөв. Тэгэхээр мэдээж энэ экспортын тээврийн галтэргийн ингэж явснараа манай улсын эдийн засгийн хувьд бол тэлэх зам Улаанбаатар төмөс нь олонцтой дагаад нэмэх болно гэдэг бол гадны хүмүүс хэлж байгаа юм аа. Импорт ачаанаас сулрч бүгд дарамттай татар тус руу хоосон буцах чингэлгүүдийг нэг терминалд цуглуулсан Монгол улсын нэмэгдсэн өртөг шингэсэн бараа бүтээгдэхүүнтэй төрөл бүрийн экспортын ачааг тээвэрлэж эхэллээ. Улаанбаатар төмөр зам хувь нийлүүлсэн нэгэмлэг жил бүр бүгд дарамттай татар тусын 90 өртөөнд хоногт дунджаар 1.5-2.5 нь хоосон чингэлэг бүхий гал тэрэг хүлээлгэж өгдөг байна. Тэгвэл энэ байдал үгүй болж экспортын бараа тээврийн гал тэрэг 7 хоногт нэг удаа явж байгаа боллоо. Инженер Монгол улсаар дамжин өнгөрөх ачааны урсгалыг татан тогтворжуулж төв хооронд ачаа бараг дамжуулан өнгөрүүлэх дэлхийн хэмжээний найдвартай тээвэрлэгч болсны баталгаа юм а. Мөн баг өртөг зардлаараа Улаанбаатар төмөр замын ордог ашиг нэмэгдүүлэхээс гадна Монгол улсын гадаа төлөвтийн нөөцийг бүрдүүлгэд тодорхой үрэг гүйцэтгэх юм байна. Замууд өртөөгөөр өдөрт хүлээ авдаг байсан чингэлэг өнгөрсөн жилдээ харьцуулах юм бол 300 дахин нэмэгдэж ажилласан байгаа 6 7 8 9-р сард За чингэлгийн бас төгсвөрлүүд бий болсон. Автовер явдаг байсан чингэлэг төмөр автовер хүлээн авч чадахгүй байгаа тохиолдолд бүгд төмөр зам руу шилжсэн одоо энэ тээвэр дээр бас нэлээд ачааллыг бий болгосон. Мэдээж 300% өснө гэдэг бол хинч таагаагүй байсан тээврийг зохион байгуулах бол энэ зуны хувьд бол амаргүй байсан. За өнөөдрийн байдлаар чингэлгийн тээврийн хэмжээ энэ зуныхыг харьцуулах юм бол 2 дахин буурчад байна. Өдөрт дунджаар нэг 100 орчим вагон замун үуд ирээний хилээр орж ирч байна. Бид нар нэг 150 орчмыг өдөр дунджаар өгч байна. Тэгэхээр хоосон чингэлгийн хоримтл бол эрс багассан. Улаанбаатарт толгойд амгланд буудаг чингэлгүүдийн хэмжээ одоо 2 дахин хоосон вагонод болсон. Өнөөдөр 600 хүрсэн. Ийм байдалтай байна хоосон ачх чингэлэг. Тэгэхээр энэ хоосон чингэлгүүдэд бид нар эргэжчилт ер нь 7 хоногт нэг удаа ийм экспортын уул уурхай болон одоо энэ нэмэн өртөг шингэсэн ачаануудыг тээвэрлэхээр одоо бас зорж байна. Тэгээд ингэж тээвэрлж чадах юм бол сарда 4-5 галтрыг бас ингэж ажиллуулна. Нэг галтрыг бол хамгийн багадаа 50 вагонтой ингэж явж байгаа. Тэгээд ийм тээвэрүүд бий болох нэ. Бүгд найрамдахтай дат улсаас орж ирж байгаа импортын бараа хэтсэн чингэлгийн 95% нь хоосон буцдаг байсныг экспортын ачаа бараагаар бүрдүүлсэн цуваа болгон буухай галтрыг гаргаж байгаа нь энэ юм. Нэг галт тэрэгнээс 57.3 сая төгрөгийн орлого олж экспортын ачаа тээвэр 2.4 дахин нэмэгдэж төмөр замын тээврийн ашгийг өсгөхөөс гадна манай улсын үйлдвэрлэгч бизнес эрхлэгчдийг дэмжиж байгаагаараа давуу талтай юм аа.